Сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд лавгаас 365 day challenge буюу одоо миний 1 жилийн хугацаанд эхлүүлсэн спортын челленж маань 2 дахь 7 хоног нь энэ хүрээд өндөрлж байна. Эхний 7 хоногтоо миний хувьд нийт 97 кг-аас 93.5 билүү 93.7 кг хүртэл үндсэндээ бол би жин ассан байгаа. Харин 2 дахь 7 хоногдоо ер нь баг нэг ирлүүгээ орчих юм байна да гэж бодсон чинь өнөөдөр өглөө жингээ үзсэн чи 92 кг буюу ердөө 1.5 кг энэ 7 хоногт хассан байна. За бас аргагүй бах. Энэ 7 хоног бас нэлээд жоохон залхууралтай. За хоёр дахь нь ажил руугаа машингүй алхаж явдаг. Эхний 7 хоногтойгоо харьцуулбал бас тэгсэнгүү. Гэхдээ ямар ч байсан өглөө болгон дасгалаа хийгээд, орой болгон дасгалаа хийгээд хоолны одоо дэглэмээ бол ягштал сайн барьлаа. За ингээд 2 дахь 7 хоногийн эхний өдөр өглөө эртлэн босоод эхнийхээ дасгалыг 10 минутаар хийлээ. За ингээд 10 минутынхаа дасгалыг хийчихэд ялангуяа энэ 7 хоног мөн бас сонголтынхаа дасгал дээр нэлээд анхаарлаа. За мөн бас YouTube-ээс үзэж байгаад үсрэлтийн одоо дасгал юу байвал сайн юм бэ гэдгийг анхаарж байгаад бас үсрэлтийнхээ дасгалуудыг нэлээд хийлээ. За ингээд өдөр нь бол үндсэндээ ажил дээрээ байж байгаад орой бол дахиад бас ингээд сонголтынхаа дасгалуудыг нэлээд хийлээ. Маш олон хүмүүс бол надад бас зөвлөгөө өгчөөлөө. За эхний сар бол нэг ачаал өгөө тэрэггүй. За өөрийнхөө уушигныхаа багтаамжийг сайжруул, амьсгаагаа задал гэдэг дээрээ бол та хэдийнхээ зөвлөгөөг дагсан шүү гэж хэлмээр байна. За 2 дахь өдөр бас яг л эхний өдөртэй адилхан өглөө эртлэн бослоо. За ингээд сонголтын дасгал 10 минутынхаа гүйлтийг бүгдийг хийлээ. Ер нь бол 10 минутын хугацааны гүйлт бол харцангуй бас гайгүй нэг мэд ороод дуусаад явж гин. За гэхдээ одоо зааланд гүүх, гэрт одоо энэ гүйлтийн зам дээр гүүх, гадаа гүүх бол ерөнхийдөө өөр шүү гэдгийг хүмүүс надад сануулж хэлж байгаа. За энийг бас одоо өчигдөр буюу хагас цай өдрийн болиулынхоо секцэн дээр зааланд гүйсэн гүйлтээр бол мэдэрлээ. За ингээд 2 дахь өдрийн орой бас дасгалаа хийчихэд ер нь өглөө дандаа 6 цагаас сэрүүлэг тавьж байгаа. 6 гэж босоод ойролцоогоор нэг 6:30 хавцаа дасгалаа хийгээд октоудаа сургуульд нь хөргөж өгчөөд ингээд гэртээ ирж байгаа. 3 дахь өдөр одоо ингээд эхэллээ. 3 дахь өдрийн өглөө болиултай байсан. За өглөө 5 цаг гэж сэрчээд за одоо дүүрүүгээ залгаад манай дүү миний бичлэгийг хийж хамт явж байгаа. За утсаа авдггүй. За тэгэхээр нь залхуу өрөөд өнөөдөр өөрөө бас 3 дахь өдөр 7 цагаас ажилдаа байсан. Бас за болио өнөөдөр амарчигээ залхуураа ундчлаа. Тэгэнгүүтээ өглөө өөрийгөө шийтгэхэд 10 минут гүдэг хүн чинь 15 минут гүгээд ямар ч байсан өглөөнийхөө дасгалуудыг бол өндөрлөө. За 3 дахь өдөр өдөр нь бас ажилдаа байжгаад орой бас дасгалаа хийлээ. За ямар ч байсан нэгэн хэвийн амьдрал ерөнхийдөө бол одоо үргэлжилж байна. За сүүлдээ арай нэг жоохон жимэнд яваад гүйлтээ дасгалаа арай өөр болгоод ирэх сараас эхлэхээр бас сонирхолтой болж магадгүй баха гэж бодож байна. За ингээд 3 дахь өдөр би гэрээ бас ингээд янзалж байгаад өөрийнхөө хөдөө явдаг ангийн хэрэгслүүдээ за одоо ангийн үйлрэл дуусч байгаа юм чинь ингээд хураалаа. За ингээд хурааж байгаа бичлэгийг маань маш олон найзууд маань үзсэн байна. За хураах болоогүй штэ хаалтаа цөмөрөө хийл да гэдэг энэ саналууд ерөнхийдөө ирээд ингээд хаалтаа хийхээр бид нар шийдлээ. За ингээд 3 дахь өдрийнхөө орой за эхнэр хэрэггүй яваад яах гээд байгаа юм бэ гэдэг тахт нь ингээд зөрүүдлээд ингээд явчлаа. За Эрдэнэ ахындаа очиж чонлоо. Тэр өдрийн орой бид нар шөнийн дрооноор Эрдэнэ ахын буюу Хинтээ аймгийн Цэнгэр мандал сумд бас чон нохой элбэг байна, адуу руу ороод байна, адуу барьчлаа гэд. Ингээд яваад очисон чинь яг тэр адуу барьсан зэмэн дээр нь шөнийн дрооноор харсан нэг чон орцсон байна. За нөгөө чоны чинь араас нь цөмөрөө очие дөхөөд бас ингээд боломж гараад буутчихъя гэдэг. Ингээд явсан чинь яг нөгөө цасны хунгар руу ороод машин маань хөдлөө суучлаа. За нөгөө машинаа гаргах гэж цаг гараа үзсээр байтал нөгөө чон маань ч байхгүй. За ингээд араас нь яг чон орсон уул руу бид нар дроноо нисгэж үзээд хайгаад үзлээ байсангүй. Гэхдээ тэр дрон бол үнэхээр гайхамшигтай юм байна. За ямар ч байсан агаар цаахан салхилаад дасгалаа хийгээд ирлээ. За орой бол дасгал хийсэн. Тэгсэн 4 дахь өдрөөс эхлээд манай охтууд надтай хамтдаа нэгдээд дасгал хамт хийгээд бичлэг явуулсан байлаа. За ингээд 5 дахь өдрөөс ахуулаад охтууд маань надтай хамт дасгал хийлээ. За ингээд хоёр охинтойгоо хамтдаа дасгал хийсэн манай том охин үндсэндээ нэг жоохон
махлаг болохоор амьсгаад чинь сунгалтын дасгал бас яг л надтай адилхан нэлээд жоохон хөшүүн байна. Бага охин маань харин гайгүй байна. За ингээд үүнээс хойш өглөөний дасгалыг өөрөө хийгээд оройн дасгалыг охинтойгоо хоёр охинтойгоо хамт хий гэдэг ийм зорилт тавьж байна. За хагасаа өдөр боллоо болиулын секцэндээ явах хэвээр яваад очсон чи харин багш маань байсангүй, хүүхдүүд маань байсангүй, би өөрөө болиулын секцээ тасалдсан болоод ч тэр юм уу хагасаа өдрийнхөө мэдээллийг авсангүй. За ингээд орхоо огчтойгоо нэг уулзаад хүүхдүүдтэйгээ дасгалаа хийчих гэсэн байхгүй болохоор өөрөө шууд заалаа тойрлоо. За яг цаг харж байгаад 10 минутын хугацаанд заал тойрсон чинь нийт яг 20 тойрдог юм байна. 20 удаа заалаа тойр сунгалтын дасгал хийж байгаа. Тэнд байгаа манай физикийн багш гэдэг нэг сайхан багш байна. За настай эгч байна. Залуудаа цаны спортын тамирчин байсан байна. За ингээд одоо нас яваад өглөө болгон гүдэх юм аа. Тэгээ та яа ингээд тойроод болиул тоглож байхад аятайхан байдгийг ингээд тэгж байна. За танд бас эрүүл энхийг хүсье. Намайг үзэж байгаа бол мундаг байна гэж хэлээ. За ингээд тэр эгчтэй болон нэг сурагчдуудтайгаа харилцаж байгаад дасгалаа хийгээд за тэгээд за дээшээ колцоороо үсрээд үзлээ. Шууд үсрээл доороос ингээд юм зулгаадаг байсан. Тэр ер нь байхаа болчихжээ. Гайгүй байна. Харин зүгээр чадлаараа үсэрж байгаа нь л тэр юм болоо та. Одоо нэг жоохон үсрэлтийн дасгал дээр анхаарад нөгөө штанганд ороод дээшээ яг үсрэлтийн дасгалуудаа хийгээд ирэхээр хаяанда дээшээ жоохон хөнгөрөөд ингээд дүүлдэг болж эхлэх байхаа гэж бодож байна. За надад бол хугацаа байна. 365 өдрийн үсрээд 14 өдөр буюу 2 дахь 7 хоног л өнгөрч шүү дээ. Тэгэхээр бас боломж байна гэдгийг бас хэлмээр байна. Аажмаар явсан болохоор шөрмөс таталт энэ төр бол харцсангуй гайгүй байна. За жимэнд ороод ирэхээр бас амтан болох болов уу гэж бодож байна. Гэхдээ яг бас хичээнэ. За ингээд хагасаа өдөр маань оройноо бас дасглаа сайхан хийлээ. Бас л октоодтойгоо сайхан дасглаа хийлээ. За ингээд бүтэнсэ өдрийн өнөөдөр өглөөний дасгал бол сайхан байлаа. За энэ 7 хоногийг бол ямар ч байсан зорилгынхоо төлөө бас залхууралгүйгээр, шантралгүйгээр хийгээд өндөрлөө. За ингээд эх 7 хоногийн ажилд нь та бүхэндээ бүгдэнд нь амжилт хүсье. Бүгдөө спортоор надтай адилхан хичээллээрэй гэж хэлмээр байна. 40 настай хүн 18 шиг өндөр өсөрдөг болохын төлөө урагшаа. Таны эх 7 хоногийн ажилд амжилт хүсье. Баярлалаа. Баяртай.